2007 оны AMC8. Нэгдүгээр бодлого нь бол 7 хоног дунджаар 10 цаг ажиллана. Тэгээд 6-7 хоног гэхээр 60 цаг. За 60 цагаас одоогоор ажилтсан эхний 5-7 хоног тийм ажилтсан. Тэгэхээр сүүлийн 7 хоногт өдрийн үнэхээр 20, 30, 41, 48. Тэгэхээр хамгийн сүүлийн 7 хоногт 12 ажиллана гэсэн. 12 цаг. За тэгээд за шпагетти маникот гэж шпагетти маникотти 100 шпагетти 250 гээд харьцаа нь 2-ыг хувах тоо. Апш 2-ыг хувах тоо. Шпагеттига 5-ыг хувах юм биш. Шпагеттиг маникот тоо. За 250 хамгийн бага 2 анхны тоо хувах гэж байна. За тэгээ 2 5 2-ыг юм гэхээр 7 гэсэн. За 6 хаалгаар 6 цонхоор ороод уцагтаа орсон цонхороо гарахгүй гэхээр 5-аар гарна гэд 6 үрчих 5 үрч. За 500 доллараар дугаах гэж байгаа. За бэлгэнд 50 35 15 гэр нийлээд 100 авцсан. Тэгэхээр цаана 400 үлдчихэ. Энийг 7 хоногт 16 доллараар гээд тооцчоор хэдэн 7 хоног болохгүй гэхээр ингээд уучаар 25 гэрт. Тэгэхээр 5 MB. Дараагийнх нь. За минутанд ингэж ярьдаг өснөд гэснэ 7 олж хөрсөн нэ. Тэгвэл хэдэн хуваар буурсан бэ гэж. Тэгэхээр 41-с 7 гэсчээр 34-өөр буурсан. 34-ыг 41-т хуваахаар за нэг 83%. Тэгээ ойролцоогоор 80 гэсэн. За өрөөнд байгаа 5 хүний дундаж нас нь 30 гэхээр нийт хүмүүсийн насны 100% болчихно. Эндээс 18 настай нэг хүн гараа авсан гэхээр 132 болно. За 132 хүн чинь 4 хүний нас шүү дээ одоогоор үлдсэн хүн. Тэгэхээр энэ үлдсэн 4 хүний дундаж нас бол 33. За 8. BJC энэ талбайг олох юм байна. За энэ өндөр 3 хэвэрээ. Эндээс 3 юм чинь 3. Тэгэхээр талбай нь 3-ыг үрч 3 хоо 2 гэхээр 4.5 гэсэн. За right. Power right. Энд ямар тоо авах гэж чинь. Нэг судаку гэсэн. 4 энд байж болохгүй учраас энд 4. Энд 4. Энд 3. Энд нэгийн тоо авахгүй учраас 1. Тэгээ энэ босоогоор 2-ын тоо авахгүй нэхэр 2. За хуваагчдын тоог. За 11-ийн нэгдсэн байна. 11 чинь 2 шиг хуваагчтай учраас нэг дээр нь 11 гээд 12-ын хуваагчдын тоо нь нийлбэр. За 12-ыг хуваадаг тоо бол за ингээд нэмэхээр 10 22 28 оюутыг. За энэ дээр ингээд хэлүүлээ. За энд 2-ыг энд 4-ыг авчраад тавьчих. Тэгвэл энд 4 6 3 2 9 2 1 6 гээд энд 3-аараа таарч 7-оор 1-ээрээ 2-оороо гээд таарж байгаа учраас яг энэ C-ийн байгаа газар бол энэ дөрөвдүгээр хэсгийг байрлуулна гэсэн. Энэ хоёрыг арилгаад энийн нэшээ энийн нэш шилж болсон гэсэн. Тэгэхээр C-ийн хариун бол дөрөвдүгээр. За 12.
Аргаар ингээд татчих юм бол энэ хоёр тэнцүү, энэ хоёр тэнцүү, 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 тэнцүү буюу доторх гаднах хоёр хоорондоо тэнцүү болчихно. Тэгээд гаднахаа үндсэндээ хуваачаар нэгийг харьцах нэг бол за хабгийн хэмжээ адилхан гэсэн. Тэгээ дундаа огтлцол нь 1001. Тэгэхээр энд x, энд x. 2x дээр нэг нь 1001 бол 2007 ширхэг гэсэн. Эндээс 2x нь 1006x тэнцүү 503. Энэ бол 503. Тэгэхээр a-гийн хэмжээ гэхээр энэ хоёрын нийлбэр 1504. Дараагийнх нь адил хажууд гурвалжны суурь нь 24. Талбай нь 60 гэхээр 24-ыг өндөр үржил 2 тоо харж 60 гэдэг гэхээр өндөр нь 5 гэсэн. За энэ зэрэг 5. Тэгээ энэ суурь 24 юм чинь 12 12. Тэгэхээр энэ x бол пифагортчор за энэ чинь 169 гараад x нь 13 гэсэн. Хажууд нь 13. За энэ дээр аль нь боломжгүй вэ гэсэн. AB-ийн A дээр C-г нэмэхээр B-гээс бага үү хязгаарч чадахгүй. Тэгэхээр энэ бол боломжгүй. A чинь тэгээс B-ийн C-гээс хэм чи. За B бол боломжтой. Яг гэвэл AB нь 1 2 C нь 10 гэх юм бол 1-ийг 2-оор өөрчилж харчихсан. 10-с бага. AB-ийн нийлбэр C-гээс бага үү болно. Энэ хоёрыг нэмэхэд бага. За C-г үржүр B-гээс бага үү болох юм уу бол болно. А нь 1.1, C нь 10, B нь 2. Энэ хоёрын үржүүр 1, 2-оос бага. За B нь AC-ийн үржүүр гэж болох уу гэж. Энэ нь 1, 1.1, 1. Тэгэхээр A-гаас бүтэн бүгд боломжтой учраас энэ бодлогын хариу бол A. За эднэрийн тойргийн урт гэхээр P, 2P, 4P, 6P, 9P, 10P болчихно. А яг энд харгалзах талбайнууд нь болохоор P, 2-ын квадрат гэхээр 4P, 3-ын квадрат 9P, 4-ын 16P, 5-ын 25P. Ер нь бол аль аль нь ингээд өсөх нь байна. Тэгтээ яг парабол шиг гэсэн үг. Ерөнхийдөө энэ C-г P-гэр үржүүлээд одоо x C-г хуваахын хоёр үржих нь x хэлбэртэй учраас энэ ер нь C-гийн квадратыг хуваах нь 4 юм уу? Тийм. Ийм томьёотой учраас яг тохирж байгаа нь энэ парабол. Энэ бол буураад тусч байна. Энэ өсөө буурч байна. Энэ өсөө буурч байна. Энэ шугам өсөж байна. Энэ буурч нэхэр зөв хариу нь тэр хамгийн ихэндээс а гэсэн үг. За одоогөр 30 л юмны хүчээр боёо 9 л нь шар гэсэн. Дараа нь энэ дээр 5 тоовыг нэмж байгаа. Нийт хэмжээ 35 болно, энэ 14 бол. Энэ шар дээр 5 шарыг нэмэхээр 14 шар. Тэгээ одоо шарын эзлэх хувь гэхээр 14-ийг 35 үржих 100 гээд 7-ынд 2 20-гээ 40 юм аа. 40. За энэ 3-ыг 5-ыг 5-ыг цэг цэг цэг. Бид нарт сүүлийн 4 орон хэрэгтэй. За 5-оор нь үржүүлчих юм бол 15-ыг 15. Энд байхгүй энэ тооржилчээр 15. За ингээд нэмэхээр 3 1 5 гэд энэ хоёр цифрын нийлбэр нь 8 боллоо. За дараалсан хоёр
тооны нийлбэр. За А дээр нэмэх нэг энэ хоёр тооны нийлбэр 100-аас баг гэж. За тэгээ квадратынх нь зөрүү олсон гинэ. Аль нь үжилх вэ гэж. Тэгэхээр А дээр нэмэх нэгийн квадратаас хасах нь А квадрат гэж үзэхээр квадратын ялгуурын төмөй ашиглах юм бол хасахаар 1 нэмэхээр 2 А дээр нэмэх 1 буюу сондгоот. Сондгоо мөртлөө 100-аас баг. Одоо энэ нийлбэр чинь яг гараад ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ биш, энэ биш, энэ биш, энэ 100-аас их учраас биш гэд ганцхан 19-ийн сив яж бол. За. Энэ баг. За нийтдээ S тоглолт хийцэн гэж үзэж байгаа даа. Тэгвэл за тэг 145S-д нь хоцсон. Тэг 155S-д нь хожигдсон одоогор. Анх эхлээд гэсэн үг юм. Тэгсэн чинь нэмээд 6 хоцсон. А энэ болохоор 2 хожигдл 2-оор нэмэгдсэн. Ингэс чи хоорондоо тэнцсэн гинэ. За энийг ийшээ хасчихаар тэг 10.1S 6-аас 2-ыг хасчихаар 4S тэнцүү 40 байсан. Анх 40 тоолт хийцэн байсан гэсэн. За нэмээд 6 хоцоод 2 хожигдсон гэхээр 8 тоолт нэмэгдэхээр 48 тоолт нийтдээ хийцэн байсан гэсэн. За дараагийнхан. За B C D А B C D гэм 2 юм байна. За энэ нь бол улаан. Энэ бол ногоо юм байна. За эндээс 2-ыг сонгох юм байна. Тэгэхээр C8-аас 2 уу. Нийт боломж нь. Тэгэхээр 8-ыг өрчлөө хуваах байх гэхээр 28. За энэ 28-аас хожлын боломж юу вэ гэхээр ижил өнгө. Ижил өнгө гэхээр C4-өөс 2. Тэгэн улаан ногоон байж болох учраас 2 өрчлөхөөр C4-өөс 2 гэхээр 12 уу. За энэ дээр а ижил үсэг байх боломж 4 ширх гэж шүү дээ. Тэгэхээр 16-г хуваах 28 гэдэг магадaltaй буюу 4-ыг хуваах 7 гэж D хариу. За дараагийнх нь. Дараагийнх нь болохоор энэ сонсоход өгүүлбэр нь хэцүү өгүүлбэр. Гэхдээ хэдүүлээ маш амархан байна. За энэ бол ингэж байгаа юм. Эндээс эхэлсэн гэдэг л үүд. Тэгээд диагонал 6.2 явна. Тэгснээ 90 градусаар баруун эргээд дахиад 2 явна. За тэгэнгүүт эндээс энэ үргэцээ, энэ үргэцээ, энэ дөрвөн тал үргэцээ дундаж тоог олгосон. За ийшээ 6.2 ийшээ 2-оор явсан. За гэтэл энэ зай хэдүүлээ олох юм тийм шаардлагагүй. Яг тэгэхээр энэ цэнхрийн цэнхрийн нийлбэр энэ чинь 10 учраас 10. Дээшээ доошоо зай бас 10. Гэт 20. Энийг 4 зайнда хуваацгаар дунджаар 5 гэсэн. Энэ хэдээр явах юм тийм хамаагүй гэсэн. Хаанч аль цагаас 4 цаг үргэлж зайн дунджаар цаг нь а дундаж утх нь 5 учраас манай энэ бодлогоч гэсэн адилхан. Энэ тооцоо энэ төрөг олох шаардлагагүй гэсэн. За дараагийнх нь хэвлээ. За ингээ хуучсан бол 8 тэнцүүсгүй болж байна тий. Тэгээ энэ жижигэн талбайг л олцоход болно шүү дээ. За энэ жижигэн талбай юу болох вэ гэхээр энэ томоро 2.5. Тэгвэл яг энэ үргэцээ нь 1.5. А энэ суурь нь 1. Тэгэхээр нэг жижиг талбай бол нэгийг өрчих 1.5 хуваах 2 буюу 3-ыг хуваах 4. За одоо бидний эцсийн хариу бол 8 ширхэг жижиг гурвалж учраас 6 гараад ирнэ гэсэн. За дараагийнх нь. За энэ тоонуудыг давтахгүй гэж байна. За шууд бай нийт байрлалаас солиход 24 шүү дээ. 4 орнтой тоо цохоо гэвэл. Маш 3 орнтой тоо цохоо. 3 орнтой тоо нь за B C гэвэл эхний оронг 4 янзаар, дараагийнх 3 янзаар, сүүлийнхийг 2 янзаар гээд 24 болж. За эндээс
Аль нэг цифр нь үлдэн шүү дээ. Тэгэхээр 1 2 3-аар шилгэж болно. 1 2 4-өөр 1 3 4-өөр 2 3 4-ийг шилгээд 6 6 боломж байгаа. Ингээд ер нь 24 байна. Эндээс энэ яасан ч 3 тоо. А энэ бол хуваагдахгүй. Энэ 8 учраас хуваагдахгүй. Энэ цифрүүд ирж нийлбэр нь 9 учраас 3 тоо. Буюу 12 тоо нь манай нөхцөлийг хангана гэд магадлал нь 1-ийг ко 2 болчихно. Элтэн ашиер гэсэн хэрэг. Харин дөрвөн ши. За одоо сүүлийн бодлого. За нийлбэр нь сондгох магадлалыг олно гэсэн. За нэг энэний талбай хэдлээ x гэчи. Тэгвэл энэ x x бол. А энэ тойрог дөрөв дэх нь томрж байгаа учраас энэ зэ томроо 4x. Тэгэхээр энэ x-ийг авчаар энэ 3x, энэ 3x, энэ 3x. Тэгэхээр 1 1-ийн тоо байгаад талбай бол 7x болчихно. А 2-ийн тоо байгаад талбай бол 5x. Нийт талбай 12x. За 2 цаг хэдүүлээ сонгож байгаа. Эхний цагийн буух магадлал бол 12x, дараагийнх нь бас 12x. Энэ бол нийт магадлал. За тэгээ хэдүүлээ сондгоохонд бол 1 дээрх нь 2 юм уу 2 дээрх нь 1 л гэж таараа. За 1 дээрх нь 2 байхын тулд эхнийх нь 1-ийг оноох магадлал 7x. Үлдсэн 2-ыг олох нь 5x. А эсвэл эхнийх нь 2-ыг дараагийнх нь 1-ийг гэвэл бас адилхан. 5x 7x гэдэг. За эндээс дээд нь 70x квадрат, доор нь 144x квадрат. 3-аа 2 дахиад хуваачаар 72.35 гэж байна. Байна. 35. Ингээ 25-ыг бий болно.